Энэ гонцгодор шүүний саналыг бол яг дэмжиж байгаа байхгүй энэ 52 дээр хангалттай ашиг сонирхлыг илэрхийлсэн байх гэдэг хуучин залтан зүв байхгүй. Хамгийн амжилттай хангалттай ашиг сонирхлыг сонирхол тоогоо илэрхийлсэн байх гэдэг чинь шал өөр юм бол явчихчих. Тэр чинь хов хүний сонирхол нийтийн сонирхол хоёрыг одоо ингээ хойлоод явчихсан. Тэгэхээр зэрэг энэ дээр бол хуучин зүв байгаа даа. Аа дээр нь энэ нөгөө 52-ийн 5-3 дээр нийтийн эрх зүйн харилцаа байгаа эсхийг тогтоолгох нэхэмжлэлийн хувьд эрх зүйн харилцаа байгаа эсхийг тогтоолгосноор нэхэмжлэгчд ямар эрх хууль ёсны ашиг сонирхол үүсэхийг гэдэг энэ нэг хэсэг бас айгүй ойлгомжгүй байна. Энэ нөгөө нэг сайн тэр сонирхолтойгоо гэдэгтэйгээ уялдаад явчих шиг болох юм. Тэгэхээр зэрэг энийг бас эргэж энийг найруулахтаа энийг бас эргэж тодруулаад нийтийн эрх ашигийг тодорхойлж байгаа хүн бол заавал хувийн эрх ашигтай байх албагүй гэдэг утгыг бол нийгмөр оруулж өгмөр байх. Тэгэхгүй бол нийтийн эрх ашигын төлөө нэгэмс гаргаж байгаа этгээд бол заавал хувийн эрх ашигтай байх ёстой юм шиг ийм залтнууд давхар давхар орж ирж ирээсө болохгүй. Тэр хүн хувийн эрх ашиггүй байж болон тэр асуудал дээр. Яагдвал нийтийн эрх ашиг тодорхойлж байгаа учраас тиймээс нийтийн эрх ашиг зөрчилдсөн эсхийг л тодорхойлж өгч чадчих хэрэгтэй. Тэрнээс биш бүх юм дээр нэхэмжлэгчийн өөрийнх нь ямар эрх ашиг хууль ёсны ашиг сонирхол зөрчигдсэн болгоныг нийтийн эрх ашиг дээр бол тодорхойлох албагүй шүү дээ.